тий. Тий, хин тайтаага магарэ. Хитүү янз юм ярид үргээг ачваа. Тэгээд тий. Одоо энэ жилийн хацаас хэдэх хараач. Цайчгүй. Энэ ихнэрийн цайч аахгүй. Ах юу ч аахгүй. Сяс юм дээр заяо. Ковид мууг гэж цаас хийхгүй байсан шүү харин. Харин чи нөхдөч юм бол 3 ерэн цаслаа болгоо юм шүү. Йой. Манай юм биш тий. Доктор, профессор. Минийх профессор. А тийш тий. На профессор их сургуулийн багш юм байгаа заяо. Алтаж болохгүй заа. Одоо л би энэ жил хүн дээр суухгүй бол тэгэл жилийн жил гом би гозон толгой гэрээ бүгэл чамдрин штэ. Минийх эж ах юм чин бүр гэж хатчих гозон биш. Мэдчихсэн штэ эж зүр зүг. Ямар сайн юм бэ? Аава, айтаах юм биш заяо. Мэдчихв үү. Айтаах үү штэ? А мэдчихв. Яа, яинэ. Яасан бэ яасан? Таны жилээс жилтэл нэг ачин юм алччихад тэрнийхээ нэгэнтэй ч нэг суучаад болохгүй шүү дээ. Энэ жилээ суух гал нь шүү дээ. Ядаа шүү дээ. Ямар ашиг юм бэ? За та миний өхтөд явж дээ. За юу ярьж байгаа та? Хүргэн мөргэн ихээс юм золгоё та тийм үү? Тийм шүү дээ. Тийм шүү дээ. За тэгээд чи золгохгүй орж ирэх хүн. Аа. За. Амар юм уу? Та минь амар. Амар юм уу? За миний өхтөд нэш. За. Амар амарок. Үй. Окей, амар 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 тий. Чи цолох. Цолохгүй мө. Залахгүй, залахгүй. Цаан сурч шал тэнэг юм байна. Үсч юм хэл. За юм. Би залахсан бол. Залахгүй. Гадаадад олон жил болсон гэж бүр нэг Монголоо алтцсан. За яах вэ? За. Ирэхдээ юм яах вэ? Ичих шти. Үй хаалга. Баталгаа. Оо, миний өгтлээ. Заавал мэдээ. Заавал гараа мэдээ шийд заавал. Зөв. Амар. Амар ээ нөө. За энэ хүүхдэд хин хүүхдэлээ? Аа нөгөө Батрагийн. Ямар Батраг? Нөгөө Жүжигийн? Ямар Жүж? Жүжү? Санаа Жүж юм. Ба аа. Басаа өглөө. Хараас өглөө танаа өглөө гэж шүү. Тэ та миний хүү цай уу юм гэдэг юм байна. Тийм нөх. Бродит нэг юм салаад нараа хэсэг юм. Аа. Аа чи удаа. Сэ үнс чөнгөр гэдэг. Сэ одоо зэ удаа яагаад та. За, Монгол ирснийх нь яс зайлсаг дах нь бас зүв шүү дээ. Тийм ээ, зүв зүв. Тийм шүү. За, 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 за. Тийм шүү. Аа. Аа. Болохгүй шүү. Миний өгч жоох. Там юу минийх өрөөнд дарамт. Маш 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 чи өрөөнд. Маш. Вот ус их юм их. А. Бэв. Зүгээр. Ахтав. Та. Йоо, нөгөөдөг чи ганц ирдээ дунлаа штий. Эхлээрээ дуудна гэсэн тий. Юу юм чи ганц ирдээ дуусглаа штий гээ. Дуусглаа гээ. Хуй, тагур юу чи? Айлын бод бод чи наа. Айлын бод бод. Бэж наа. Хооцо. Нихо тав. Тав идвэ нихо. Тэгэхээр байгаа тав. Яггүй шээ. Чимэггүй. Тав тав идвэ нихо тий. Үгүй энэ андууч гадаа хүлээд байгаа юм ш тий. Чи ганц ярьж суудаг юм уу? Чи гараач чи. Сайн нэг сайхан зал байж дээ. Ямар нэг сайхан зал бит энэ манай байнг гэдэг үлэн болгаач нар л шүү дээ. Бэтгүүл болгаач байдаг. Чи таваадаа тийштэй байтайхан барил тааш. Үй, аа цайтаа зүйл та. Нүүч ирж шүү дээ. Миний хөшөөс нүрээд байгаа юм. Нэг тийш. Э, гин миш орчо. Ара тий, ара залуу юм хөө. Ара. Тэгээ. Эй, яа бивэ? Зүгээр орцгоо. Зүгээр орцдог уу? Аа, тий, тайлцээс миний хөө олгож байгаа шүү дээ, олгочоо миний хөө. Олгочих юм шигтэй.
Манай өнөө тохор гэж нэг. Чи юу гэсэн? Тэ. Миний хувьд энэ сэтгэл өө миний хувь айраг өгөөч. Би ч удам да. Гэхдээ юу ярьж байгаа юм чи цагаан дэрсгүй байдгийг. Би ээжэ. Манай өн чинь биш тээ. Арх уухгүй, тамиг татахгүй, хараал илтгүй. Ёстой та хоёр илтгэр. Соёлтой болсон залуу. Чамтай адилхан юм шиг бүр өндөр үлдэх мэдчихэ байна. Тэгэхээр ажиллах юм. Гэтэ миний хүн ч дээ арх уухаар арга өгч миний арга хийчих өгнө. Асуухаар асах гэдэг. Асах. Мэ. Оч оч зүгээр юм. Зүгээр. Зүгээр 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 оч. Зүгээр зүгээр. A few moments later. Шивртэй гэсэн үү гүлгнүүдээ? Гүү гүү хөтэйчлэг. Үнс. Дааша, дааша. Хүргэхгүй бол хаан. За. За. За авши юм. Ойлгож байна. Хүргэхгүй амттай. Хүзүүний маг хүчтэй. Тэгтээ наа, тэнцэн үнэтэй ч юм. Тэр хадам хадам бол лай шүү. Тийш тий хадмууд бол лай л гэж тийм нөхөө. Хадамаа бүр лай. Тийш тий хадам хадам бол лай л. Гэ байж л та. Oh my gosh. Зи юу ч үе. Юу гэсэн? Минийхөө. Тийш тий. Хамгийн гол төлөв үзчих. Тийш тий. Энэ хараа юм. Йоо, энэ хараа юм тий. Би чинкэр гүш. Хас маш их хөнгөс ясан чи. Хм, муудгүй гэж хэлээ. Хэ? Нөгөө тэр арих гэдэг нь сатар. За. Би нэ хоёр юм. Чам. А, минийхөө, минийхөө биш минийхөө. Эх, хэж гооч. Хэж гооч. Баярлаа би дуртай. Ашкагийн удамд даварсан хүргэн байдгүй юм за гүлэг минь. За. Давраад байгаа. Мо банд юм. Одоо би чага жигка ална. Ойлголаа аав. Аав. Энэ шууд сэрдэг. Сэрдэг. Чи босоод ирв. Хөөй. Ма. Хөөй. Ма. Сэрхэн харилт. Нэхо. Нэхо. Нахим. Тэ болрой. Нэг нь босч юм. Болн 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 бол. Нөхрөө. Босч юм. Яхаа яхаа болн. Тэр тавьчих юм. Болн болн болн. Тэ болрой.